Аримд үзэгчтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөр мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэж хэлмэллээ. Энэхүү их залуу багт 640 хүүхдийн сургууль ашиглалтанд орсноор Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлуудаас Оройн төргийн мэдээ эхэлж байна. Өнөөдөр өрнөсөн үйл явдлын мэдээллүүдээс гадна иргэдийн интернет төлөлд ирүүлсэн иргэдийн үзэгчдийн санал хүсэлтэнд хариулт авсан мэдээллүүдийг өнөөдрийн 21 цагийн мэдээллийн хөтөлбөрөөс үзэгч та бүхэн авч үзээрэй. Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлуудаас жилд 2 удаа цэрэг татлахын үйл ажиллагааг зохион байгуулдаг уламжлалтай 17 оны 2 дугаар ээлжийн цэрэг татлага манай аймагт амжилттай зохион байгуулагдлаа. Энэ жил цэргийн зарлан дуудах хуудсыг 18-аас 25 насны 800 гаруй залууст хүргүүлсэн байна. Зөв нь цэргийн жинхэнэ алба хаах сонирхолтой залуучуудын тоо жил ирэх тусам нэмэгдэж байгааг цэрэг татлагыг зохион байгуулсан комиссийн онцлог хэлж байгаа. За манай аймгийн залуус завхан улс зэрэг 10 гаруй аймгийн зэвсэг түвшний болон хөлийн цэргийн анги нэгтгэлд цэргийн жинхэнэ алба хаахаар инхүү цэргийн албанд мордлоо. 2017 оны 2 дугаар ээлжийн цэрэг татлага 10 дугаар сарын 13-нд эхэлсэн. За энэ хүрээнд бэлтгэл ажлыг хангаж цэргийн зарлан дуудах хуудсыг 18-аас 25 насны 800 гаруй залууст хүргүүлсэн бөгөөд за эдгээр залуус 10 дугаар сарын 13, 14-ний өдрүүдэд багтан эмчийн үзлэгт орсон. Сүүлийн жилүүдэд залуучууд цэрэгт явах сонирхол нэмэгдэж байгаа ч за эмчийн үзлэгээр тэнцэхгүй байх тохиолдол гарсаар байгаамаа. За гэвч залуус улс их орны батлан хамгаалахад хой нэмрээ оруулж цэргийн алба хаах болсондоо баяртай байна. Тэр хүний хувьд л байх ёстой асуудал. Тэгээд цэргийн алба хаах цагаад сэтгэл өндөр байна. Тийм. Бүх үеийнхээ хүмүүсээс найз нөхдөд цэргийн албаагаа сайн яваад ирвэ гэж л. Ар гэр нь аав ээж нь юу гэж загч байна? Аав ээж сайн яваад ирээрэй л гэж. Тэгээд сайн яваад биеэ сайн бодорол. Нэг утгын яг хүнийхээ хувьд төлөвшийн тул заавал хэрэгтэй зүйл гэж би хувьдаа бодсон. Тэгээд ямарсан өндөр би бол өөрөө сонирхолтой хүн. Манай гэр бүл найз нөхдөд бүгд аягүй сайн. Хаан ч үсэн явах цэрэг л бол цэрэг. Хариу үсэж явж байгаа учраас за өдөргийн цуглааны дараа манай За цэргийн жинхэнэ албыг одоо дагаж мөрдөж байгаа хуулийн дагуу 4 хэлбэрээр хаана. За 18-аас 26 насны залуус хугацаат цэргийн алба болон дүүцүүлэх хэлбэрээр 26-аас дээш насны залуус мөнгөн дүнгээр дүүцүүлж алба хаах боломжтой байгаамаа. 10 дугаар сарын 12-ноос 17-ны хооронд зохион байгуулж явагдлаа. За цэргийн албанд мөн 2016 оны 1-р 2-р ээлжийн цэргийн жинхэнэ албанд татагдсан хугацаа алба хаах хугацаас ус бэлтгэл хасагдж байгаа төрөвч байлгатаар 2017 16 10 дугаар сарын 16-нд хүлээн авлаа. За өнөөдөр манай цэргийн албанд татагдж байгаа залуучууд одоо цэргийн албанд мордох үйл ажиллагаа зохион арга хэмжээ зохион байгуулах явагдаж байна. За энэ арга хэмжээнд манай одоо манай 2014 оноос одоо өөрийнхөө аймгийн төв талбай буюу амрын талбай дээр цэрэг даажтай үдэн гарах ажиллагаа ингэж тогтмол зохион байгуулж хэвлсэн байгаа. За манай энэ жилийн залуучууд манай Монгол орныхоо 408 зогс буюу одоо зэвсэг түвшин хөлийн цэргийн анги салуу цэргийн албаа аана. Энэ жил 5 дугаар сарын 16 өдрийн Монгол Улсын засгийн газрын 144 дугаар тогтоолгоор цэргийн жинхэнэ албанд татагдж байгаа залуучуудаас цусны ерөнхий шинжилгээ, СЭС-ний шинжилгээ, за цусны биохимийн шинжилгээ, тэгээ хэвлийн чам давын онцлогоо буюу одоо эхо, флюорографийн зураг зүрхний хвчлэг хийх нэг үрчлэн одоо хэрэгж тэгээд одоо эдгээр шинжилгээнд орсон залуучууд маань цэргийн албанд татагт явж байгаа. За мөн зарим нэгэн залуучууд маань бас эрүүл мэндээр тэнцэхгүй бас өвчлөлийн залуучуудын дунд маань өвчлөл нэлээд байгаа. Одоо энэ жил цэрэг татгамаар орсон залуучуудын маань 30 орчим хувь бас эрүүл мэндээр чөлөөлөгдсөн байгаа. Гэхдээ бидний залуучуудаа эрүүл мэндийн төвшингээ тогтоод хувь хүнд нь өөрт нь одоо за чи энэ юун дээр анхаарах юм биш. Энэ одоо цаашдаа ингэж эмчлүүлэх юм байна шүү гэдэг одоо бас бид нар эмч нартай зөвлөж одоо зөвлөгөө өгсөн юм хүмүүс ажиллаж зохион байгуулж явуулсан. Манай аймгийн залуус завхан, увс зэрэг 10 аймгийн зэвсэг түвшний болон хөлийн цэргийн 20 гаруй анги нэгтгэлд цэргийн жинхэнэ алба хаах бөгөөд за өнөөдөр нэгдсэн журмаар галт тэргээр Улаанбаатарыг зорж байна. Орхон аймгийн иргэдээс баггүй гомдол саналыг дагуулад байдаг. Жаргалан цум руу явхад хангалын голын төлбөр хураах цэг нь за байнга Орхон аймгийн оршин суугчдаас хоёр талдаа хураамж авдаг гэсэн гомдол тасардгүй. Энэ талаар холбогдох албаны мэргэжилтэнгүүдээс тодруулаа. За өнгөрсөн 7 хоногт мөн иргэдийн нэвтрүүлэгт ирсэн санал хүсэлтийн дийлэнх хувийг энэ хангалын голын төлбөр хураах цэгтэй холбогдуулан
ирүүлсэн юм а. За тус төлбөр төлөх төвийг жаргалсан сумын гадна тал руу шилжүүлэх саналаа зам тээврийн яамд Орхон аймгийн зүгээс хүргүүлсэн байна. За харин одоо болтол хариу өрөөгүй байгаа гэдгийг хэллээ. Нархан Эрдэнэт 1000-ны хатуу хучилтай авто замын за хангалын гүрний төлбөр хураацыг нь Орхон аймгийн 3 замын постны дэргэд байрлан олон жил үйл ажиллагаа болж байна. Жаргалан сумын тус цэгээс 17 км зайд оршдог бөгөөд зам алаж ухи газар тариалангийн гол бүс нутаг юм. За орон нутгийн удирдлагууд төрийн албан хаагчид байнга ирж очиж ажилдаг. Замын оршин суугчдын төрийн захиргааны байгууллагаар үйлчлүүлэхээр ирэх тохиолдол их байдаг. Манай телевизийн иргэдийн эндэр нэвтрүүлэгт за 3 замын пост буюу хангалын голын төлбөр хураах цэгт Орхон аймгийн автомашин явахдаа за хураамж байнга төлөх нь хүндрэлтэй байгаа талаар мэдээлэлсэн. За угтаа улаан толгой жаргалан тоол манай аймгийн нэг сум. Гэтэл бид аймаг дотроо явж байхдаа л 1000 төгрөгийн хураамж төлдөг. Заримдаа өдөрт 2-3 удаа зорчдог. Ялангуяа намрын улиралд хүнсний ногоо тээвэрлэх зорилгоор за өдөрт олон ирж буцдаг. Тасалбараа хажуугал дахин төлбөр төлөх хэрэг гардаг гэх мэтчлэнгийн за гомдол иргэдийн дунд их байдаг. За уг хураамжийг Орхон аймгийн дугаартай тээврийн хэрэгслээс авахгүй байх боломж бие эсэх талаар за жолоочод иргэд тодруулж өгөхийг хүсэж байна. За мөн хот хооронд явах улаан толгой ороод ирэх хоёрын зааг ялгаа гаргах хэрэгтэйг хэлж байна. За энэ юу яадаг юм бэ? Зүгээр яг энэ пост гарахад энэ улаан толгой дөнгөж ороод ирээд гэхэд тэрийг ойлгодгоо. Цаашаа явах бол бас нэг өөр асуудал. Яг улаан толгой орж чад ногоо аваад ирээд өгчин л ерөөсө тэрийг ойлгохгүй 1000 төгрөг нэхэд идэх. Гэхдээ хүндрэлэн ч юу хамгийн гол нь бас энэ нэг орон нутгийн хэсэг гэдэг утгаараа бол тэр улаан толгой ороод ирэх хоорондоо бол татвараа төлж өмөргөл юм л да. Тийм ээ. Яг улаан толгой ороод ирэх. Цаашаа одоо дархан цаашаа өшөөд цаашаа хол явж байгаа асуудал бол өөр л байна л та. Яг энэ улаан толгой дотроо бол ингээл өдөрт заримдаа бид ч 2 гарах тохиолдол байдаг. Заримдаа нөгөө сандар твдэж байгаа нөгөө тасалбарыг шааждаг. Тэгээд заримдаа бол 2 төлөх газар шалтгаан гарч ил байдаг. Тэгээ ороо гарчаад машин зэрэг өвдрээд өглөө орж ирэхэд дахиад өглөө зарим нэг хүүхдүүд нь ойлгохгүй дахиад өглөө нь авах тохиолдол ч байж л байдаг. Тиймээс бид энэ талаар холбогдох байгууллагаас тодрууллаа. За уг цэгийг засгийн газрын шийдвэрээр улсын чанартай автозам ашигласны төлбөр хураах цэг болгон за байршил хураамжийн хэмжээг тогтоожээ. Төлбөр хураах цэг нь улсын чанартай автозамд байрладаг учраас за аймаг орон нутгийн удирдлагаас зохих шийдвэр гаргах боломжгүй байдаг. Тиймээс аймгийн удирдлагуудаас хамгийн сүүлд 2017 оны 8 дугаар сард тус төвийг шилжүүлэх хүсэлтэд албан ёсоор зам тээврийн яамд хүргүүлжээ. Орон нутгийн төрийн захиргааны байгууллагаас энэ асуудлаар бол одоо хандсан байгаа. Хамгийн сүүлд 2017 оны 8 сард энэ асуудлыг шийдвэрлэж өгөөч гэдэг хүсэлтийг тавьсан байна. Яг тэр албан тооцоолын хариуд бол өнөөдөр ямар нэгэн байдлаар хариу ирээгүй байна. Ер нь зөвхөн иргэдтэй хэлэхэд бол төр захиргааны байгууллагын зүгээс аль болох энэ асуудлыг зөв шийдэж иргэдээ төлбөр хураамжгүй зорчих. Нэг бол бид бол одоо жаргалан цумаас цааш гаргах асуудлыг бол одоо шийдвэрлэх тал дээр ажиллаж байгаа. Гэсэн ч одоо хүртэл яамнаас ямар нэгэн хариу ирээгүй байна. За өнгөрсөн амар манай аймагт ажилласан зам тээврийн хөгжлийн яамны дэд сайд цогт гэрэл за энэ асуудлыг яаралтай шийдвэрлэх хариу хэлсэн ч албан ёсны хариу ирээгүй байсаар байна. Хэрвээ төлбөр хураах цэгийг за нүүлгэх боломжгүй тохиолдолд орон нутгийн иргэдийг аймаг сум хооронд төлбөргүй зорчих асуудлыг шийдвэрлэж өгөхийг зам тээврийн хөгжлийн яамнаас хүссэн. За ямар ч одоогийн байдлаар ямар нэгэн хариу ирээгүй байна. Эрдэнэтийн цацрагийг уул уурхай олон хөдөө аж ахуйг, гайл, эрдэм шинжилгээ, эрчим хүч эмнэлэг гэд олон салбарт ашигласаар ирсэн. Олон сая хүний амийг аварч за байнгын хэрэглээ болсон эрдэнэтийн туяаг эрүүл мэндийн салбарт буюу эмнэлэгт яс үе мөчний гэмтлийн онцлогоонд өргөн хэрэгэлдэг. Түүнээс гадна за туяа эмчилгээ хийж өгсөн ашигладаг юм а. Түүнчлэн ууршны эмгэгийг онцлогоонд бол гол үүргийг гүйцэтгэдэг байна. Урдчлан сэргийлэх найдвартай арга гэдгээр нь эрүүл мэндийн салбарынхаа ашиглаж ирсэн. Гэвч ач тусыг нь үзүүлэхийн хажуугаар эмч мэргэжилтэнгүүдийн заавар мөн хязгаартайгаар шинжилүүлэхгүй бол хорд хавдар үүсгэх гол хүчин зүйл болдог гэдгийг мэргэжилтэнгүүд иргэдэд сануулж байгаамаа. Аймгийн хэмжээнд дүрс авиа онцлогооны 10 гаруй газарт цацрагийн үүсвэр бүхий төхөөрөмж ажилладаг.
За тухайлбал Эрдэнэт үйлдвэрт гэхэд 160 гаруй тоног төхөөрөмж ажилдаг нь манай аймаг Эрдэнэтийн цэцэргийн идэвхтэй бүс гэж хэлж болохоор байгаамаа. За Эрдэнэтийн цэцэргийг эмнэлгийн салбарт онцлогоо эмчилгээний зорилгоор хэрэглэхэд маш өндөр ач холбогдолтой боловч эмчийн нарийн заалтаар хийлгэхгүй бол Эрдэнэтийн туяаны сөрөг нөлөө нь их юм а. Эрдэнэтийн цэцэрэг нь нүдэнд харагдахгүй, өндөр амтгүй, шинжилгээний үед өвдөлтгүй, тухайн үедээ биед хэрхэн үйлчилж байгаа болон хор нөлөө нь тэр дороо мэдрэгдэхгүй тул хүмүүс Эрдэнэтийн туяаны сөрөг нөлөөг сайн ойлгохгүй байх нь түгээмэл тохиолддог. Хүний эд эрхтнүүдээс ясны чөмөг, цусны эсүүд, тунгалгын булчирхай, түрүү булчирхай, өндгөвч, ургийн эд зэрэг нь Эрдэнэтийн цэцэргийн үйлчлэлд хамгийн эмзэг мэдрэмтгий байдаг. Яанжуулагч цэцэрэг нь хорт хавдар үүсгэх нөлөөтөөс гадна бусад олон өвчнийг сэдрээж организмын дархлаа чанарыг бууруулан хавдар үүсгэгч бусад хүчин зүйлсэд эмзэг мэдрэмтгий олгодог. Цацрагийн шалтгаанд хавдрын далдгүй дунджаар 10-15 жил үргэлжилдэг бол манай аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төвд өдөрт дунджаар 60 орчим хүн цацраг идэвхт Эрдэнэтийн туяагаар үйлчлүүлдэг гэсэн тоо байна. За жирэмсэн эхчүүдийг сүрээгийн шинжилгээг шаарддаг байсан бол хор хөнөөллийг бодолцсон энэ төрлийн шинжилгээг хассан байна. За учир нь Эрдэнэтийн судалсан судалгаагаар жирэмсэн эхчүүд Эрдэнэтэнд орсноор тодорхой хувийн жирэмслэлт тасалдах, үр зулбах, эд эрхтний гаж хөгжил үүсэх зэрэг сөрөг нөлөөлөл үүсдэг болохыг тогтоосон байгаа юм. За тийм ч учраас Эрдэнэтийн туяанаас хамгаалах хөтөлбөрийг бүсийн онцлогоо эмчилгээний төвөөс зохион энэ төрлийн мэдээллийг иргэдэд өгөх нь чухал ач холбогдолтой гэж үзэж байна. Цацраг туяанд хамгийн бага дунд мэдрэг эрхтнүүд гэж байдаг. Хамгийн мэдрэг эрхтнүүд нь болохоор нөхөрч эрхтнүүд байгаа. Түрөө булчирхай, өндгөвч, дээрээс нь нэмэгдээд цусны эсүүд байгаа. Тэгэхээр Эрдэнэтийн туяаны энэ хортой үйлчлэл нь болохоор яг тэр дороо бол мэдрэгддэггүй, маш олон жилийн дараа илэрдэг. Тэгэхээр тэр олон жилийн дараа үүсэх хор уршиг наацхан хавдар үүсгэх нэг олон шалтгаан байдгийг, нэг нь бол цацраг туяатай холбож Эрдэнэт тайлбарласан байдаг. Ийм судалгаа бас аль ч оронд байдаггүй яа. Тэгэхээр хортой хавдар үүсгэж байгаа нэг шалтгаан л Эрдэнэтийн цацраг юмаа гэж шинжилгээ баталсан байгаа. Гэхдээ Эрдэмтдийн хийснийг судалгаа байдаг. Энэ юу гэхээр жирэмсэн ээжүүд шинжилгээнд орлоо тийм ээ. Яалч Эрдэнэтийн цэцгэрт орлоо. Тэрийг судалсан судалгаа байдаг. Тэгэхээр тодорхой хувь нь бол эрд эрхтний гаж хөгжилтэй, зарим нь болохоор жирэмслэл таслагдсан, зулбсан ийм тохиолдлууд бас цөөн бус тохиолдолд гарч ирсэн юм байна. Тэгэхээр ялангуяа жирэмсний эхний саруудад бол аль болох Эрдэнэтийн шинжилгээнд орохгүй байх хэрэгтэй. Энэ талаар ч гэсэн манай улсаас арга хэмжээ авсны дагуу хэдэн жилийн өмнө бол жирэмсний хяналтанд орж байгаа ээжүүд жирэмсний ихэнх сардаа бас сүүл сардаа ингээд заавал цээжний зураг авахулах Эрдэнэтийн шинжилгээнд ордог байсан. Энийг болохоор ингээд зохион байгуулалтаа боловлцсон. Яг сүрээгийн нарийн мэргэжлийн заалтаар л энэ шинжилгээ хийдэг болсон байгаа. Улсын хэмжээнд мэргэжлийн хэлтийн ерөнхий газраас 2017 оны 9 сарын 25-наас 10 сарын 25-ны хугацаанд 1 сарын хугацаанд иргэн бүр эрсдэлгүй орчинд гэсэн цөмийн болон цацрын хяналтын газраас сарын аян зохион байгуулж байгаа. За түүний дагуу бол Орхон аймагт төлөвлөгөө гаргаад ингээд ажиллаж байна. За тэгээ Орхон аймгийн хувьд бол аж үйлдвэрийн салбар болон эмнэлгийн салбарт бол эмнэлгийн салбарын Эрдэнэтийн цацрагийн үүсвэр бүхий цацрагийн үүсвэр ашиглах тийм үйл ажиллагаа эрхэлдэг. За тэгээд үйлдвэрийн салбарт бол Эрдэнэт үйлдвэрийн хувьд бол 160 гаруй Эрдэнэтийн үүсвэртэй, цацрагийн үүсвэртэй. За тэгээд эмнэлгийн хувьд бол бүсийн онцлогоо эмчилгээний төв гол цөмөн байна. За тэгээд Эрдэнэт Медипас эмнэлэг тийм ээ. За тэгээд дээр нь шүдний хувийн хвшлийн эмнэлгүүд гэсэн. Нийт бол 10 гаруй Эрдэнэтийн тоног төхөөрөмж ингээд ашигладаг. За тэгээд үүн дээр ажиллаж байгаа ажилчид болон үйлчлүүлж байгаа үйлчлүүлэгчтэй эрүүл мэнд аюулгүй байдалд бол манай байгууллага санал тавьж ажилладаг. За тэгээд гол төлөв бол ажилчид бол илүү сайн мэдээлэлтэй, өөрсдөө мэргэжлийн хүмүүс учраас илүү сайн мэдээлэлтэй байдаг. Үйлчлүүлэгч бол мэдээлэл муутай байдаг. Тийм учраас өнөөдөр бүсийн онцлог хэмжлэгийн төвдөр үйлчлүүлэгчдэд зориулсан нээлттэй хаалганы өдөрлөг зохион байгуулж байна. Эрдэнэтийн цацрагийн нөлөөллөөс сэргийлэхийн тулд зөвхөн нарийн мэргэжлийн эмчийн заалтаар Эрдэнэтийн шинжилгээ хийлгэх, нэг дор олон эрхтний зураг авахулгаас зайлсхийх, бага насны хүүхдийг онц шаардлагагүй үед Эрдэнэтийн шинжилгээнд оруулахгүй байх, жирэмсэн болон жирэмсэн байх магадлалтай иргэн Эрдэнэтийн шинжилгээнээс аль болох зайлсхийх, шинжилгээнд зайлшгүй орох шаардлагатай тохиолдолд эмч техникчид энэ талаар хэлж, цацраг туяанаас хамгаалах хэрэгсэл өмсөж зүүх шаардлагатайг эмч мэргэжилтэн сануулж байгаамаа. Мөн цөмийн энергийн газраас жил бүр байгууллагуудад хэрэглэгдэж байгаа Эрдэнэтийн аппаратуудад хэмжилт хийж чанарын баталгаажил хийдэг бөгөөд хэвийн хэмжээнээс их цацраг туяа ялгарч байгаа тохиолдолд энэ төрлийн үйлчилгээг зогсоодог байна. За хүн ам өрөвчөнд хэлхийн хэрээр орон сууцны хорооллын дундах
За автозамын зогсоолууд автозамууд одоо асуудал нэлээд бэрхшээлийг дагуулад байгаа. Өнгөрсөн 3 жилийн хугацаанд замыг өрсгөх ажлыг зохион байгуулж хийсэн. За гэвч жилийн жилд замын нөхөөсийг шинжлэх засварлах ажлыг хийдгээ. Энэ жилийн хувьд орон сууцны хороолол хоорондын автозамыг нөхөх ажлыг Орхон Азаа төрийн өмчт компаниар гүйцэтгүүлэхээр 110 сая төгрөгийг төсвөлн гаргасан. За гэсэн ч хийсэн ажил нь чанартай бус болж гинэ гэж иргэд оршин суугчид санал гомдол ирүүлж байгаа. За тэгвэл энэ асуултанд хариулт авлаа. Орон сууцны хороол хоорондын зам засвар нөхөөстэй холбоотой гомдол иргэдийн дунд их байна. Хийгээд л хэдэн сарын нүүр үзүүлгүй эвдэрчдэг, за нөхөөд л нэгмэтгэж соорчдаг чанаргүй нөхөөсний ажил хот дотор их байна. Үүнээс үүдээд орон нутгийн хөрөнгийн хий дэмий зарлаа гэсэн гомдолж иргэдийн дунд их байдаг. За энэ онд орон сууцны хороол дундах автозамыг орон нутгийн төсвийн 110 сая төгрөгөөр засварласан. Нийтдээ 2800 м2 талбайд зам талбай нөхөх урьдчилан тооцоогоорч төсөв хөрөнгөө батлууж хэмжилт хийжээ. Гэсэн ч хэмжилт хийснээс хойш дахин автозам эвдрэх тохиолдол гарсан. За нөхөөс хийх гээд очиход эсрэг талдаа дахиад нэмээд эвдэрчихсэн байдаг. Тиймээс үүнийг хിവэр норхилгүй зам нөхөх ажлыг гэж эхний ээлжинд тэгшилдэг. За энэ нь төсөв цуугаагүй учраас бүрэн засварлах боломжгүй байдаг гэдгийг Орхон Азаа төрийн өмчт хувьцаат компани захирал хэллээ. За иргэдээс ирж байгаа санал нь ихэвчлэн нэмэлтээр нөхөөс хийсэн газар чанаргүй босон гэсэн гомдол байдаг байна. Тодорхойлбол манай телевизийн иргэдийн эндэр нэвтрүүлэгт 6-гийн 14 дугаар байрны автозамын нөхөөсний ажил чанаргүй болсон гэсэн гомдол ирсэн. Энэ талаар бид тодрууллаа. Яг ингээд одоо тэр баримтын би бүр яг наац 6-гийн 14 мөн. За манай мастер Алтан гэрэл гэж хүн тэрийг удирдах ажиллаж ирсэн. За биднийг анх ингээд очиод ингээд хэмжилт хийхээр одоо энд ингээд нэг дэлбэрсэн байдаг байхгүй юу? Хагарцсан. Тэгэл нөгөө газруудаа хэмжээл тэгэл яг нөгөө бүгдэнд нь гордоо ингээд бид нар чинь 4 5 6 дугаар мэрэхэд ойрхон ингээд хэсэгчилж хийгээл. Тэр ингээд очиход нэг талтай ингээд хахарсан байдаг. Тэгээ бид нар энийг ээж тэрийг хайж өгч чаддаггүй. Тэгэл нөгөөх рүү норцсон ч юм уу юу ч яатсан ч үедээ ямар ч юм нэг өөртөөхөө боломжоор цэвэрлээд янзлаад хийчихэд яваад өгдөг. Дөнгөсөө хэллээ шүү дээ. Энд чинь ингээд хэмжилт хийгээ явуулсан чинь буцаад ирэхэд хийх гээд ирэхэд хажуу тал дээр нь дахиад хагарсан байдаг. Тэгээ бид тэдний энд л хийн тэрийг нь хайж өгч чаддаг. Тэгээ бид нэр цай тухайд нь баримтжуулаад бүгднгийн хүмүүсийн дуудаа за энэ дээр чинь ингэсэн байх шүү. Энийг одоо бид нар хийлээ шүү гэж байгаа. Тэгээд явсараа 3000 болсон. Энэ онд 2800 м2 талбайд нөхөөс хийхээр 110 сая төгрөгийн төсөв батлагдсан. За гэсэн чивдэрсэн 400 м2 талбай нэмэгдэж нийтдээ 3200 м2 талбай нөхөөсний ажил хийжээ. За төлөвлөснөөс их хэмжээнд нөхөөс хийгдсэн учраас зарим хэсэгт өнгөн хэсгийг хутсан гэдгийг хэлж байна. За тиймээс эх оны орон нутгийн төсөв цуулган засварлана гэдгийг хэллээ. Нийтийн тээврийн үйлчилгээнд заасан журам стандартын дагуу нэг автобус ахмадын чиглэлд үйлчилгээ үзүүлдэг. За гэтэл энэ автобусны буюу ахмадын автобусны хүрэлцээ хангамж нь муу, дээр нь цагийн хуваар нь огт тодорхойгүй. Тийм учраас ахмадууд тэр бүр өөрсдийн ахмадын автобусаараа үйлчилж чадахгүй байгаа талаар санал хүсэлтээ ирүүлсэн. Орон нутгийн төсвөөс тодорхой хөрөнгө гарган шатхуун болон ажилчдын цалин урсгал зардлыг дааж ахмадын автобусыг аялуулж байгаа ч зорилтод иргэдээ буюу ахмадуудад тус автобус нь үйлчилж чадахгүй байна. Ахмадын автобусны чиглэлийг өөрчлөх хүрэлцээ хангамж муу байдаг талаар иргэдийн эндэр нэвтрүүлэгт ирсэн. Тодорхойлбол Баянболог Яргууд баг Ахмадын автобус явдаггүй, их залуу багт ирэхгүй байна гэсэн гомдол ирсэн. Өнөөдрийн байдлаар Орхон аймгийн хэмжээнд нийтийн тээврийн үйлчилгээ үзүүлэх нэг Ахмадын автобус үн төлбөргүйгээр өндөр наснуудад үйлчилж байна. За уг автобус нь ажлын 5 өдөр 9-өөс 17 цагийн хооронд дараах 5 чиглэлд нийтийн тээврт явдаг байна. За нэгдүгüүрт нь болох тэр шандын чиглэлд 3 удаа явна. 10 цагаас 14 цагаас 16 цагаас говьлын чиглэлд болох тэр 3 дахь 5 дахь төрөөс устна 9-20-оос 15 цагаас ингээ 2 удаа дэнж эрдмөгийн чиглэлд 2 удаа өдөр 10:40-оос 2:40 14:40-оос их залуугийн чиглэлд болох тэр 12 цагаас 14 цагаас явна. 16 цагаас улаан чиглэлд болох тэр 3 дахь өдөр 5 дахь өдөр 2 удаа явна. Мөн өглөө 8 цагт улаан талгаас өдөр 15 цагаас 14 цагаас улаан чиглэл явдаг.
Ахмадын автобусны чиглэлийг нэмэх боломжгүй завчрын нэг автобустай учир ажиллаж болох бүх цагийг хуваарлсан сул цаг үлдээгүй байна. Тиймээс Баян өндөр сумын засаг даргын тамгын газартай хамтран нийтийн тээврийн шинэ маршрутыг баталгаар олжээ. Ахмадуудын хувьд яаралтай ажил гарах үед Ахмадын автобусны цаг нь таардаг учир ихэвчлэн чиглэл тус бүрийн хувийн нийтийн тээврээр үйлчлүүлдэг байна. За Орхон аймгийн хэмжээнд 6000 орчим ахмад байдаг. За Ахмадуудын хувьд нийтийн тээврийг хэрэгслээр иргэний үнэмлэхээ үзүүлэн хуулийн дагуу үн төлбөргүй зарчдаг юм. Цаг хязгаартай юм болохоор миний хүү нэг л автобус явдаг шүү дээ. Одоо Эрдэнэ огт гэхэд 11 цагт яваад тэгээд одоо тэр хороо бол хаашаа байдгийн энд нэг автобус бүхэл чиглэл рүү явдаг бах цаг хязгаартай. Тэрэндээ бид нар бас жоохон хавчмал байдаг да. Ганц хоёр явдаг болохоор хязгаартай зарим үед чинь автобусны мөнгөгүй байх үе байна. Тэгт чинь тэрэндээ сууж чадахгүй. Тийм болохоор одоо биднэрт бол хамгийн өндөр наснд ивэлээ олсон юм энэ шугамын автобус байгаа. Хугацаа хэдэн цагт явдгийг яг тэр тодорхой хаяг байхгүй байгаа. Эдгээр чинь тэр хаяг байхгүй байхаараа энэ ахмадууд чинь ахмадууд явж байгаа. Тэдэд явж байгаа гэж эдгээр чинь тэгээд байгаа. Хоёрдугаар тэдэд тийм хаягаар ийм хаягаар гэд хаягжуулж өгөх хэрэгтэй. Гар явах юм. Хэдэн цагаар явж явах юм. Мөн энэ ахмадууд биш энэ тээвэр зохицуултын энэ ахмадуудын тэр энэ автобусаар үйлчилж байгааг энийг зогсоод байгаа. Би энэ мөрөөдө зогсоод байгаа. Энийг болиулах хэрэгтэй байна. Одоо явж байгаа Ахмадын автобус нь 2011 онд ашиглалтанд орсон. Өнөөдрийн байдлаар хүн тээвэрлэх боломжгүй болсон байна. Тиймээс Ахмадын автобусыг шинжлэх, тоог нь нэмэх шаардлага байна. Ахмадын автобусыг бол одоо нэг автобус явж байгаа. Эдгээр автобус маршрутаар нэмээд явна гэвэл цаг нь багтахгүй. Өглөө 9 цагаас орой 5 цагийн хооронд явдаг. Тийм боломж байхгүй. Автобусны нэмэгдэж ээж өөр одоо баг маршрутууд нэмэгдэх шаардлагатай. Одоохондоо бол автобус бол нэлээд хуучирсан байна. Хуучин одоо 3-4 жилийн өмнө батлагдсан төсвөрөөр явж байгаа. Тэр нь бол тэр үедээ хүрж исэн байна. Одоо ер нь хүрэлцээ мата. Автобус бол хуучраад эвдэрлэх гарч байгаа. Энэ зам бид нар одоо моторт одоо бүрэн засвар хийлээ. Ахмадуудыг нийтийн тээврээр үн төлбөргүй зорчход зориулан хоёр төрлийн зарлаг орон нутгийн төсвөөс гаргаж байна. За үүний нэг нь Ахмадууд болоод хөгжлийн мэргэжилтэд иргэд нийтийн тээврээр үн төлбөргүй зорчсны нөхөн алгуурт орон нутгийн төсвөөс сардаа 65 сая төгрөг төсвөлдөг. За өнгөрсөн 9-р сард 63 орчим сая төгрөгийг гүйцэтгэлээр ББО, Автомастер, Тотод Транс зэрэг 3 байгууллагад өгчээ. За харин хоёр дахь нь Ахмадын автобусны урсгал зардлыг орон нутгийн төсвөөс дан нийтийн тээврт явуулж байна. Ахмадын автобус нь хүн тээвэрлэх боломжгүй болсон. Дээрээс нь тогтсон цагийн хуваарийн дагуу явдаг нь тэр бүр өндөр наснууд автобусаар үйлчлүүлэх боломжгүй болгодгоо. Тиймээс нийгэмд төсөв хөрөнгөн за орон нутгаас гарч байгаа учраас Ахмадын автобусны урсгал зардал зарцуулах хөрөнгө бусад нийтийн тээврийн хэрэгслийн нөхөн алгуур дээр нэмэх шийдэл байж болохыг иргэд сануулж байна. Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлаас Эрхэм үзэгчдээ Оргил цаг мэдээллийн хөтөлбөр тодруулга ярилцлага хүргэж байна. За энэ удаагийн тодруулгын зочноор Орхон аймгийн шинжилгээ ухаан технологийн паркын захирал энэ хоёр дарга оролцож байна. Танд өнөөдрийн мэнд хүргэе. За танд бас өнөөдрийн мэнд хүргэе. Шинжилгээ ухаан технологийн парк нь за дөнгөж сайхан ер нь хэдхэн хоногийн өмнө электродыг дотооддоо үйлдвэрлэсэн ийм бас сайхан мэдээг дуулгасан байгаа. За тэгэхээр электродын үйлдвэрийг бас тун утгахгүй нээх гэж байгаа учраас за тус байгууллагын дарга энэ хоёртаа ярилцлага хүрэхээр бэлэн болоод байна. За танд өнөөдрийн мэндийг хүргэе. За танд бас өнөөдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Тэгэхээр Эрдэнэтийн шинжилгээ ухаан технологийн парк одоо үйлдвэрийн газар маань тийм ээ өнөөдөр одоо яг ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулж байна. Өнөөдөр бас электродын үйлдвэрийг нээхэд бэлэн боллоо гэд мэдээлэл өгч штэ. Тэгэхээр яг энэ электрод нь өнөөдөр олон улсын зах зээлд одоо яг ямар стандартад байх юм, Монгол улс болон орон нутгийн эдийн засагт бас ямар өөрчлөлтийг авчрах вэ? За шинжилгээ ухаан технологийн парк одоо 2016 оны төгсгөлөөр байгуулагдаад 2017 оны хавраас эхлээд үйл ажиллагаа явуулж эхэлсэн. За ингээд хавар зуны үйлрэлт бас туршилт судалгааны ажлууд хийгдээд бас эхний бүтээгдэхүүнийг бас бариад одоо бид нэр зогсож байна. Маш их баярлж байна. За ер нь бол маш товчхондоо шинжилгээ ухаан технологийн парк
технологи инновацийн судалгаа хийдэг, гарааны компаниудыг боожуулдаг, нэг чиглэлийн үйл ажиллагаа, хоёрдугаарт бас хим биологийн одоо сөрөг нөлөөллийн судалгаа хийдэг. Гуравдугаарт аливаа одоо ямар нэгэн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх судалгаа хийдэг. За мөн бий болсон үйлдвэрүүдийн технологиг сайжруулах, автоматжуулах, эрчим хүч хэмнэх, механикжуулах гэдэг үйлдвэрлэлтэй холбоотой судалгаа хийдэг. Ийм 3 үндсэн чиглэлтэй ажиллаж байна. Ингээд энэ үйлдвэрлэлийн технологийн төв дотор хамгийн анхны одоо туршиж гаргаж ирэх гэсэн бүтээгдэхүүн бол өөрөө электрод байсан. За электродыг бас одоо томоохон үйлдвэр аж ахуйн нэгжүүд Монгол улсын зах зээл дээр зарагдж байгаа одоо тоо хэмжээнээс нөхцүүлээд ер нь баггүй хугацаанд судалсан. За инженерүүдийн хувьд боломжтой юм уу, түүхийн хувьд ямар байх юм. За тэгээд гадаад дотоодын хэд хэдэн том дэлгүүрүүд томоохон зах зээл дээр очиж чанар стандартыг үзэж нэлээд одоо үзэж харсан. За ингээд хамгийн түрүүн бол одоо электрод бол бид бүхний одоо өнөөгийн одоо байгаа төвшөнд бол хамгийн ойрхон за эдийн засгийн хувьд арай ашигтай ийм байна гэж хараад электродын үйлдвэр байгуулсан. Ер нь бол нэг шууд сая орчим долларын зах зээлтэй 10-аад мянган тонн электрод жилд хэрэглэдэг ийм улс байгаа манайх. За бүгдийн импортоор авдаг, 100% импортоос хамааралтай. Бид бүхэн бол одоо энэ электродыг Монголдо үйлдвэрлээд Монголынхаа хэрэгцээг бол хангая. За ирээдүйд бол яг хуу маш холын алсын хараа бол Оросын албаны улсын алслагдсан мужууд руу бол гарах бол магадaltaй. За тэрнээс чааш олон улсын зах зээл бол хараахан харагддаг. Электрод бол өөрөө маш чанартай. Яг өнөөдөр одоо дэлхийд дахин мөрдөгдөж байгаа ISO стандартыг бүрэн хангасан. За ийм электродыг бол үйлдвэрлэж эхэлж байна. Импортоор авж байгаа электрод бол одоо Монгол улсад орж ирсэн нийтдээ 60 орчим нэр төрлийн электрод байдаг. Энэ дотор одоо дэлхийн бүр маш өндөр чанарын электрод байна. Дэлхийн олон улсын стандартгүй электрод маш их байна. За бид бүхэн бол ямар ч байсан олон улсын ISO стандартыг нийцүүлээд за ямар ч байсан нэг чанарын хувьд олон улсын төвшөнд дунджаас дээгүүр электродыг бол зорж байгаа. Тэгээ мэдээж орон нутаг болон Монгол улсынхаа эдийн засгт мэдээж одоо импортыг орлоно. Тэгээд бүх одоо электрод нэр гарч байгаа зардал эргээд одоо үндэсний үйлдвэрийн газартаа орлого болж ирнэ. За ингээд босод цаашаастайгаа эдийн засгтаа хувь нэмэр оруулна. За электродын яриа л да. Тэгэхээр электродын хувьд бас манай улсын хувьд одоо түүхэд нөөц боломж хамгийн ойрхон байлаа гэдэг чинь. Тэгэхээр яг электродонд яг ямар түүхэд орд юм болоо. За электродонд бол өөрт нь хамгийн гол түүхэд бол өөрөө одоо төмрийг очиж хооронд нь гагнах төмөр гол байгаа. Энэ төмөр бол өөрөө хөхрийн хагалмж маш багтай. Ер нь их цэвэр төмөр байдаг. За энэ цэвэр төмрийг бол одоо найрлагын хувьд одоо манай төмөрлөгийн үйлдвэрүүд бол гаргаад ирээд яваад авах боломжтой. Үүний дээр энэ гадрангууд шатаалтыг явуулахын тулд 11 төрлийн химийн бодис орсон. За энэ дотор хамгийн энгийнээс ус орсон. Усаар зуурж эхэлсэн. За дээрээс нь шил ордог, хаягд шилнээс гарсан зүйлүүд ордог. Кальций карбид химийн бодисын хувьд, за модны өвөртөс, за ингээд цаашаа одоо хэд хэдэн төрлийн химийн металл элементүүд орж байгаа. Хөхөр, фосфор, жонш, одоо манган зэрэг элементүүд. За яг Монголын түүхий дээр бүгдийг туршаад гаргахад бол маш хүндрэлтэй байдаг. За тодорхой хэмжээний зууралдагч материалуудыг шилний, усны, модны одоо жоншны гэдэг ийм одоо орцуудыг бол гаргаад туршаад яваад зарим нэр төрлийн бүтээгдэхүүн бол маш одоо өндөр шаардлагатай цэврээр хэрэгтэй байдаг учраас авдаг тийм. Тэгээд ингээд өөрөө одоо нэг төрлийн одоо бүтээгдэхүүн болж байна. Тэгэхээр бас электрод маань ингээ бэлэн болсон байна. Хамгийн ихний одоо энэ туршилтын 2 тонн гаруй электрод яг ямар хүрэн төсвөр бас санхүүжүүлэн хийв. Мэдээж аймаг орон нутгийн дэрэгдэх үйлдвэрийн газар гэдэг орон нутгаас санхүүжүүлсэн. Тэгээ ер нь бол эрдэнэ шинжилгээ ухааны технологиг байгуулахын тулд орон нутаг 2 жил өөрийн одоо гарааны компани хэлбэрээр нэг төрлийн төсөл гэсэн үг энэ өөрөө шинжилгээ ухааны технологийн парк. За орон нутгаас 2 жил санхүүгийн судалгааны ажлын дэмжлэг авсан. За эхний жил бол одоо тодорхой хэмжээний санхүүгийн дэмжлэгийнхаа оронд нийгэмд хэрэгтэй судалгааны ажлуудыг хийгээд тухайн судалгааны ажлаас орсон орлогоор одоо энэ электродны үйлдвэрийг бол байгуулсан. Яг энэ электродны үйлдвэрийн үндсэн тоног төхөөрөмжүүд нэг 150 сая орчим төгрөгийн үнэтэй байсан. За энээс нэг санхүүжилтийн хязгаарт 100 сая төгрөгөөр нь одоо үндсэн 4 машиныг бодлогч аваад үлдсэн туслах машинуудыг нэг 50 орчим сая төгрөгийн машинуудыг одоо
зохион бүтээгээд хийгээд туршил тохируулгын ажлыг хийгээд ямар ч байсан өөртөө тоног төхөөрөмжийг угсарцсан, хийцэн гэсэн үг. Тэгээ ямар ч байсан чанарын шаардлага хангасан электродоо гаргаад авцсан. Энэ машин дотор бол одоо жонс бэлтгэх машин, шил бэлтгэх машин, зуурах машин, за дээрээс нь дунд технологийн дунд явж хахад гологдол гарвал буцааж ангилж татдаг машин, хатаадаг машин гэдэг иймэрхүү машинууд нь арай одоо тэгээ зарим нэр төрлийн конвейерууд нь орсон. Яг үндсэн өндөр даргалтыг үүсгэж байгаа 2 гол машиныг одоо нэг туслах конвейерт аваад ингээд дээр нь энэ электродны үйлдвэрийн бүх цахилгааны монтаж, схем, угсралт, цахилгаантай холбоотой бүх юмнууд нь өөрсдөө хийчихсэн. Өөрсдөө одоо залгаад ажлуудаа ингээд явуулсан. Ер нь бол одоо тэгэл Монгол инженеруудын одоо дээрээс нэмж оруулж хийж одоо байгуулж гарч ирсэн. Тэгэхээр үйлдвэр маань яг аль бие усаар нээлттэй үйл ажиллагаа хийсээс хойш мэдээж бүтээгдэхүүн үйлдвэрлэлт бол тогтмолж байна. Тэгэхээр яг өдөрт эсвэл нөө жилдээ шиг юм уу хичнээн одоо тооноор электрод үйлдвэрлэх хүчин чадалтай үйлдвэр байх юм байна. За энэ электродны үйлдвэр яг бүтэн өдөрт ер нь бол олон улсын практикаараа өдөрт 10 тонн электрод үйлдвэрлэх хүчин чадалтай. За тэгээд бид бүхэн бол арайч 10 цаг бол ажиллахгүй. Өдөрт нэг 6-аас 8 цаг тасралтгүй үйлдвэрлэл явуулахад нэг 5 тонн электродыг бол тогтмол аавна. За энэ ажлын 5 өдөр одоо байнгын ажиллана. За мөн одоо зурмнаас шалтгаалаад материалаас шалтгаалаад зарим нэгэн үйлдвэрлэл материалыг дуусгахын тулд амралтын өдрөөс сууж ажиллах магадaltaй. Тэгээ өдөрт нэг 5 тонн электрод аваад гаргаад ингээд яваад байх хүчин чадалтайгаар л ажиллана. За баярлалаа. Тэгэхээр бас Эрдэнэтийн шинжилгээ ухаан технологийн парк маань өөрөө бас дэрэгдээ одоо хүний экологийн төвийг бас байгуулсан байгаа шүү дээ. Тэгэхээр дөнгөж сайхан бас мэдээлэл авч яхад ярьж исэн бас зарим нэг боловсон хүчин, ажлах хүчний хувьд бас яг хүндрэлтэй талууд байдгаа гэж тийм ээ. Энэ тал дээр та хүний экологийн төв өөрөө хүний эрүүл мэндэд сөргөөр нөлөөлж байгаа хим биологийн сөрөг нөлөөллийг судалдаг. Бүх төрлийн хүний одоо идэж ууж өмсөж зүүж байгаа, эдэлж хэрглэж байгаа хүний тухайн өөрийнх нь биетэд нь за бүх төрлийн байгаль орчин экологтой холбоотой хүний эргэн тойронд байгаа бүх зүйлийг сүүн дээр, алим дээр одоо тоглоом, идэж уух юм, хувц сунар одоо байгаль орчин бүгдэнд нь байгаа хими болон биологийн сөрөг нөлөөллийг судална. За үүнээс урдсан сэргийлэх бүтээгдэхүүнийг одоо үйлдвэрлэнэ гэсэн хэтийн зорилт. Энэ жил химийн сөрөг нөлөөллийн судалгааны лабораторийг оруулсан байна. За энэ судалгааны лаборатори бүрэн ажиллаж эхэлсэн. За одоогоор бол ер нь 50 орчим төрлийн объектод олон төрлийн химийн сөрөг нөлөөлөл судлах арга гаргалыг туршицсан байж байна. Одоо ингээд одоо тодорхой хэмжээний бичиг баримт стандарт 4 журмын дагуу зарим нэг зүйлүүдийг комиссажлуулад ингээд аж ахуйн одоо ажлыг хийгээд хэрэгтэй судалгаа шинжилгээний ажил хийх боломжтой. За энэ үйлдвэрлэлийн технологийн төв, шинжилгээ ухаан технологийн парк, хүний экологийн төвөд энэ одоо хэд хэдэн төвүүдийг хэд хэдэн үйл ажиллагааг ажиллуулахад мэдээж хүн хэрэгтэй. Хамгийн гол нь инженер техникийн ажилтнууд, химийн инженерүүд, анагаахын биологийн инженерүүд. За энэ одоо электродны хувьд бол механик цахилгааны инженероос эхлээд металлургийн инженерүүд хэрэгтэй байдаг. Гэвтэл бас одоо энэ яг орон нутгийн шинжилгээ ухаан технологийн парк хөгжүүлээд ажиллуулах хэд бол болсон хүчний төвлөрөл Улаанбаатар хоттой хэд төвлөрсөн байгаа нь бол надад бол маш их одоо мэдрэгдсэн. Эхлээд бол би энийг бол ер нь бол нэг анзаараагүй. За хүмүүс бол байдаг, ажиллавал нэг гэтэл яг томоохон зорилт тавиад ажиллахад бол бас болсон хүчний хүндрэл хамгийн том хүндрэл гэдэг юм байна гэдгийг өөрийн биеэр ойлгоод явж байна. Болсон хүчний одоо төвлөрүүлж үйлдвэрлэлээ мэдээж цаашаа өргөжин тийм ээ. Эхнийхээ орлогоор дараагийнхаа одоо сангуучлалыг хийгээд явах байгаа. Тэгэхээр мэдээж үйлдвэрлэлт хөгжихийн хэрээр болгосон хүчин мэдээж шаардлагатай болно. Энэ тохиолдолд одоо ямар арга замыг хэрэглэх вэ? За мэдээж хамгийн гол нь сайн болсон хүчин өнөөдөр Монгол улсын шилдэг аж ахуйн нэгж эрдэнэ үйлдвэрт ажиллаж байна. За үүнийг дагсан хэд хэдэн том үйлдвэрүүд байна. Төр захиргааны байгууллагууд ур чадвартай хүмүүс байна. Хамгийн гол нь манай байгууллага өнөөдөр тогтвортой байх хэрэгтэй. Өнөөдөр эхний шатныхаа бүтээгдэхүүнүүдийг гаргаад хүлээмж зөвшөөрөгдөөд үйл ажиллагаанд жигдэрх юм бол одоо болсон хүчүүд биднийг сонирхно. Яг болсон хүчин авчираад би ийм хийхийг зорж байна. Ийм одоо үүрэг даалгавартай ингээд ажиллаа гэхэд бол хүр дүн хол харагдах тохиолдол байна. Тэгэхээр мэдээж ажлын үр дүн дараагийн болсон хүчнийг одоо татаж авчрах хамгийн том үзүүлэлт. За магадгүй одоо би бол хувьдаа мөрөөддөг одоо яг Япон Солонгост металлургийн чиглэлээр одоо эрдмийн зэрэг хамгаалсан залуучууд их сургуулиудын багш нар байна. Дор хаяж $5,000 залуу өгөөд Эрдэнэт авчираад ажиллаж байгаа санагддаг. Тэгээ тийм төвшинлөл одоо
бидний хийсэн ширхэг электрод хүртэл одоо тэднийг цалинжуулах одоо үндэслэл болно гэж ойлгож байна. За үзэгчдээ та бүхэнд тодруулгын ярилцлагыг хүргэлээ. За энэ удаагийн тодруулгын зочноор шинжлэх ухааны технологийн паркийн захирал энх хоёр дарга оролцлоо. Танд баярлалаа. За баярлалаа. Баярлалаа та бүхэнд ажилласан. 21 цагийн мэдээ танилцууллаа. Өнөөдрийн 20 цагаас маргааш өдрийн 20 цаг хүртэлх хоногийн цагаарын мэдээллийг хөтөлбөрийн төгсгөлд үзэгчдээ хүлээн авч үзнэ. Лав гарагийн мэдээллийн хөтөлбөр иргэн уулзъя. Анхаалаа хандуус үзэгчдэнд баярлалаа. Баяртай.